энэ хорвоот би яах гэж төрсөн юм бэ? Ижилгүй олон сүрэг чонлууга явах уу? Ах, хэвтэн чи даруухан гэрч хөөрхөн нээдэг. Би бараагчхан харж баярлаж явдаг. Чи нууцхан ширдэж хайр илжилдэг. Би зүрж өнгөрөхдөг зүр хийсүүлж би түүхэн ёолдог. Байц! Байц! Та эндээ тогтож хайрл. Бадар эртний хүн хажуугар чин өнгөрөөгүй байл шүү дээ. Бүхэд бүтэн амьд хүн хажуугар чин өнгөрж явахад мэндэлгүй өнгөрнөө гэдэг.